За, ингээд юуны түрүүнд багшдаа төрийн дээд Арслангац одоогоор шагнагдсанд нь баяр хүргье. За, манай Аюушча багш бол шавь нарынхаа үнэхээр төлөө гэсэн сэтгэл зүрхээрээ ханддаг. Үнэхээр сэтгэлтэй хөдөлмөрч сайн хүн, жинхэнэ багш байгаамаа. Тэгээд тантайгаа бид нар чинь үргэлж сэтгэл зүрхээрээ хол байгаа ч гэсэндээ хамт шүү. Тэгээд үргэлж хүндэлж явдаг мөнхийн шавь нартай шүү. За, тэгээ ингээд 9 дугаар үеийнхэн маань ингээд бид нар Японд уулзах бүртээ, утсаар ярих бүртээ таныг их дурсаж байдаг. Тэгээд ингээд байнга холбоотой байдаг бол үнэхээр их уучлаарай. Тэгээд бид нар ингээд Их Монголд сурч ирсэн үеийнхаа дурсамжаа, танаас сурсан зүйлсээ, тэгээд бас монгол хэлээ ч гэсэн маш сайн ингээд сураад тэгээд маш сайн явж байгаа. Тэгээд бид хүүхдүүдэд битгий санаа зовоорой. Бүгд эрүүл гэсэн хичээлээ сайн хийж байгаа. Тэгээд битгий санаа зовоорой. Танд аз жаргал сайн сайхан хүсэн ерөөе. За, ингээд таны минь төгсгсөн 3-1 ангийн талаар болгон бүгдээрээ ярьсан байгаа. Тэгээд таныхаа ажиллагаа яг сэтгэл төрөл бас улам сайн сайхны төлөө хичээх болно. Тандаа үнэхээр их баярлалаа шүү. За, тэгээ багшдаа хайртай шүү. Токиогийн олон улсын их сургуулиас Амина мэндчилж байна. Тэгээ тандаа алтан гац одоо авсанд нь томоос том баяр хүргье. Та минь тэгээ цаашдаа илүү олон их мундаг шавь нар төрүүлээрэй. Тандаа хайртай шүү. Нигатагаас мэндчилж байна. Танд алтан гац авсанд нь баярын мэнд хүргэе. Танаар маш их бахархаж байгаа шүү. Цаашдаа ч гэсэн олон олон амжилтууд гаргаарай. Bye. Сайн байна уу, багшаа. Багшдаа ингээд алтан гац удаан авсан баярын мэнд хүргье. Шинэ Монголд орсноос хойш өдийг хүртэл тусалж тэмцэж маш их баярлалаа. Тэгээд би шиншүүдээ ороод, тэгээд хичээлдээ ороод одоо нэг 2 3 хонож байна. Тэгээд хичээл ер нь аягүй гоё сонирхолтой байгаа. За, тэгээ багшдаа цаашдынхаа амьдралд нь ажил хөдөлмөрт нь өндөр амжилт хүсье. Хайртай шүү. Хайртай шүү. Аюушаа агшдаа алтан гац одон авсанд нь баяр хүргэе. Тэгээ бидний өдий зэрэгт явж байгаа таны бас ач тус маш их байгаа шүү. Баярлалаа, агшаа. Ингээд Хулан байна. Юуны түрүүнд алтан гац одонгоор ингэрээ танд баярын мэнд хүргье. За, тэгээд жоохон оройт чирэгж байгаад бол уучлаарай. <laughs> Тэгээд бид нар ингээд бүгдээрээ хичээлээ сайн хийгээд хичээл сургуульдаа яваад сайн сурч байгаа. Тэгээд багш нарынхаа хэлсэн сургамжийг бас бодоод зөв сонголтоо хийж явж байгаа гэж бодож байна. Тэгээд та болохоор ганцхан ингээд хичээл заахаас гадна аймар амьдралын ухааныг зааж өгсөн. Тэгээд олон зүйл зааж өгсөн. Багшдаа баярлалаа. Танд тэгээд дахиад баяр хүргэе. Ирээдүйд цаашдын ажил хөдөлмөрт танд бас амжилт хүсье. За, баяртай. За. За, ингээд бидний хайрт багш Аяша багш та минь алтан гац одонгоор шагнуулсанд баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. <laughs> Тэгээд за ингээд багшдаа маш их баярлж явдаг шүү. Үнэхээр биднийхээ төлөө, үнэхээр бидний хүсэл мөрөөдлөө биелүүлээд энэ сайхан оронд суралцахад минь тусалж, дэмжиж, хичээл ном гэлтгүйгээр хүн байх, амьдрах, хүн байх талаар асар олон зүйлийг биднийхээ зүрх сэтгэлд суулгаж өгсөн тандаа маш их баярлж явдаг аа. Ингээ багшдаа чин сэтгэлээсээ баярын мэнд хүргэе. За, ингээ багшдаа цаашдынх нь амьдралд нь энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ингээд Японд сурч байгаа шавь нар бид нар нь улам сайн хичээж эх орондоо эхийг бүтээхээр сайн хүн болохыг зорих болно, багшаа. Ингээд багшдаа маш их. Сайн байна уу, багшаа. Нагоя их сургуулиас Энхбат мэндчилж байна. Багшдаа төрийн дээд шагнал алтан гац одонгоор шагнуулсанд нь чин сэтгэлээсээ баяр хүргэж байна. Ингээд багшийнхаа цаашдын амьдралд нь эрүүл энх сайн сайхан бүхэн ажилд нь амжилт бүтээлээр дүүрэн байхыг өлзийтэй ерөөлийг дэвшүүлж байна. Би багшаараа маш их бахархаж явдаг шүү. Багшдаа зөндөө их хайртай. Цаашдаа ч гэсэн багшийнхаа итгэлийг алдахгүйгээр улам илүү хичээлдээ шамнан суралцах болно. За, дараа 100 уулзлаа. Түр баяртай..